야. 자, 없는 헛된 자리가 웃으노. 웃으. 아, 자. 오케이. 자, 이길고. 자, 이 삼시대를 닥다서 야 열스가 임진데 쇼도 힐지대. 탈출은 미니 하리 히코. 자티. 자티. 자. сайн байцгаана уу хасын жор нэвтрүүлэг маань эхэлж байна. За энэ удаагийн дугаараар одоо маш олон улсуудын хүсэлтээр одоо та бүхэн бас хараа шууд таньж байгаа бах шинэхэн хосоодыг бас оруулахад би бэлэн болоод байна. За тэгээд манай дөлгөөнөө маань энэ төр хосоодыг сайхан танилцуулна. За би танилцуулж байгаа өөртөө танилцуулж шүү дээ. Тэгээд манай хоёрыг болохоор одоо яг одоо YouTube барьж байна. Маш олон хүмүүс маань Такума уянга Тото гэж энэ гарыг маш сайн мэддэж байгаа. Тэгээд манай Euro Positive Mongolians-ийн Facebook руу, YouTube руу, Instagram руу маш олон хүмүүс Такума уянга хоёрыг хасын жардаа оруулаад Такума уянга бүтээр бүрсгүүлдэ Такума уянга гэж хий юм бэ гэж орж үзээ. Тэгээд өмнө нь үтсэн бичлэг байсан. Тэгээ аа нөө та хоёрын нөө төрөх тухай төрсэн бичлэгийг үзчихсэн байхгүй юу? Хамгийн анхныхаа. Тэгээд хүмүүс бүр маш их сэтгэлд нүрсэн байна. Тэгээд маш олон хүмүүс санал болгосон. Нэр одоо барыг сүүлийн хэдэн хоног Такума уянга гэдэг нэрээр мессежээр бөмбөгдүүлсэн тий. Тэгээд ингээ өнөөдөр та хоёртайгаа ингээ холбогдоод цаг тохироод ярилцж байгаадаа маш их баяртай байна. Хамгийн гол нь бид хоёр бас тойрыг оруулж байгаа бас нэг хамгийн том шалтгаан юу вэ гэхээр бас тойр маань бас шинэхэн хосууд байгаа. Тэгээд тэгэхээр өнөөдөр бас хосын жороор шинэхэн хосууд маань ер нь ямар жор хэрэгэлж би бинттэйгээ тий ойлголцож цааштайгаа ингээ үерхэж гэр бүл болдох юм бэ гэдгийг тойроосоо бас нэг сонсох гээд дээрээс нь бас тойр маань бас шинэхэн хосоос гаднаас залуухан хүүхдүүд байгаа учраас эдгээр хосууд маань хоорондоо ер нь яг юу ярьдгийг дээрээс нь бас яг та нар шиг бас ийм нэг яг ийм насан дээр үерхээд гэр бүл болсон хүмүүс маань бас тойроосоо сурах юм байгаа бах тий. Тэгэхээр тэр жоруудыг л хамгийн гол нь сонсох гээд тойрыг нэвтрүүлэхдээ оруулсан байгаа шүү. Тэрийг бас манай үзэгчд маань бас маш сайн ойлгороо гэдгийг бас хэлмээр байна. Нэвтрүүлгийнхаа ихэн. За ингээд нэвтрүүлгийнтэй орё те. За тэгээд Такума уянга Тото гур маань өөрөөс тэгээд танилцуулъя. За. За сайн байна уу? Бах юм ярьчих удаа бид ярьчих. За Такума. Бихм. За намайг Такума гэдэг. Би болохоор Японд цэрсэн. Я жоохон хэл мод байс. Би веж магадгүй уучлаарай. Тэгэл би Японы Хиросима гэдэг хотод амьдэрдэг. Тэгэл. Юурэм сана. За. Зөвхөн Монголд 3 жил амьдэрсэн байгаа тий. Аа тэрнээс л Японд амьдэрсэн. Японоос иргэн байгаа тий. Тэг Монгол хэлийг маш сайн сурсан байгаа гэсэн маань. Сайн сурсан байна. Одоо шууд л хаалж байгаа хэрэг тий. Би тэрий сая ихэд ярьсан баахан үгнүүдийг ер нь ойлгосон биз дээ. Ойлгож байгаа тий. Ер нь ойлгосон. Аа ойлголоо. Аа намайг Уянга гэдэг. Аа юу? Улаанбаатар хотод төрсэн. Тий. Тий, Янгаа хотын хүүхэд. Аа. За одоо Тото. Аа одоо Тото дайрцуулна гэдэг. Тото. Наавтаа ямар айдлын юм бэ? Аавтаа айдлах юм шүү дээ. Тийм байна. Тийм. Өмнө ани яг сүүл дээр төрсэн 12 сарын 30-нд. Тэгээ одоо хэд хоногийн өмнө нэг сар төрсэн. Такума маань одоо болохоор ажил хийж байгаа тий. Өнөөдөр бүгдээр амраад ярилцаж байгаа тий. Аа, ажлын талаар бас танилцуулах юм уу? Бас хүмүүс сонирн биш магадгүй. Ийм залуу гэр бүл гэхэд нөхөр нь ажил хийдэг тийм. Наа би болохоор юу барилга ажил хийдэг. Хийдэг. Тэгээ юу нөгөө бэр ч юм уу том. Орон зүйд бэр. Аа.
одоо нэг том том одоо юу гэдэг штеп юм ингээд сургууль ингээд янз бүрийн том том барилгуудын тийм одоо суурийн тавьдаг ингээд дэшээ ингээд ерөөхдөө тиймэрхүү компани гэдэг юм лээ. Хундамын зүтгэдэг гэсэн үг юм биш үү? Тэгээ ер нь бол тэг суурийн тавьдаг гэж чинь. Стач хаал ажил хийдэм биш үү? Тийм байна. Ямар мундаг. Одоо чинь нас сүдэр одоо хэдий зоглож байна гэх асуулт ойлгоно үстэ. Юу? Таарч байна. Аа, би 19 настай. Тэгэхээр бас би яагаад насыг асууж байгаа вэ гэхэлэр бас өнөөдөр бас Монголд байгаа ч гэдэм үү бас 19 настангууд бас сонсоорой. Өнөөдөр бас Такума маань гэр бүлтэй олчихсан. Дээрэс нь ингээд 19 насандаа тэр том барилгын ажил ингээд хийгээ явж дээ. Тэгэхээр бас 19 настангууд маань гэрте павжи тоглоо суугаад байна уу? Айл эсвэл бас ажил хийгээ яваад байна уу гэдгийг бас бодоорой гэж хэлэх гээд байгаа юм. Тэ. Тойроо сурах юм их байна. Өстө үнэхэр мундаг байна. Тэ. За тэгээд юу манай нэвтрүүлэг маань үндсэн нэг 5 6 асуулттай байгаа. За тэгээд тэр асуултан дээр чин сэтгэлээсээ бас ингээд хариулаад энэ хариулсан бол хариулвал тэнчэнээс бас нэг тоо хоёрын бас яг өнөөдөр баримтлаж байгаа жор маань бас бидэнд бас гарч ирэх юм аа. Тий. За, эхний асуулт, нэгдүгээр асуулт. Та хоёрын танилцсан түүхээ сонсъё. Танилцсан түүхийг хоёр маань бичлэг дээр ярьсан байсан. Гэхдээ нөгөө тэр бичлэгийг үзээгүй хүмүүс зөндөө олон хүмүүс байгаа учраас дахиад шинээр ингээд яг танилцсан түүхээ яриулах их гоё байна. Тий, тэгээд танилцсан түүхээсээ илүүтэйгээр л хамгийн анх дурлж ирсэн тэр моментийг Тэгээ одоо чинь уянгад дурлаад такума яг юу бодож ирсэн ямар мэдрэмж төрж ирсэн тэрнээс яриул их сонирм байд. За чи. Надаа ингээд хэзээ сайн болоод гоё харсан бай чи юу тийм үү? Нэг ч хаашаа зүгэл яах. Ойлгоч чи нөө. Нин. За би хэлээрэй. За миний хувьд гээл анх болчихсан. За та хоёр бодож байгаа нэг гэрлээ нэг тааруул. Гэрлээ нэг тааруулаад бүр нэлээ. За. Дэл нь явсаа экшн. Миний хувьд гэвэл ер нь анханасаа ингэ такумаг айгу Япон болохоор нээр сонирхчихсан. Тэгэл ерэн тэгэл яванда эмгтэн чинь дасаад орлоо болохоор дасаалд орлоо. Байхгүй болохоор ингээ өгүүлэл миний хамт байхаар чинийг ойлгодог шүү дээ. Тэгээ байхгүй болохоор нь санаа. Тэгээд ерхийд дасаад орлоо. За би болохоор уянга яг юунд орлоцсон бэ гэхээр анх уулзаад тэгэл хоолнд орсон баггүй юу. Тэгэл яг ингээл ёо гэж хэлээ. Өөдөөсө хараа сонсчихсан. Тэгээдсэн чи би уянгагийн нүдрөө хараад юм ярих гэдэсэн байхгүй юу? Тэгсэн чи уянга ингээд буруу тийш хараад яг юу хийх гэдэг юм болоод бодоод. Тэгээд чи яг нүдрөө харахгүй байгаа юм би үгүй бижээд. Тэгээд айн өөрхөө санагдчихсан. Аа. Өөр төрлөө. Аа. Өөрхийн. За тэгээд тэрнээс хойш хоёр маань болцоор агаад анха Instagram-аар танилцсан байсан тий. Facebook, Instagram-аар дамжуул танилцаад тэгээд анх удаа Instagram-аар зэрэг гаргаа уулцсан гэж ярьсан байсан тий. Тэгээд юу гэлээ хичээ уянгач хэнийг айгүй намхан байдаг гэж бодсон гэлээ. Тэрийг бид хоёр үзчихээ өөр зөндөө инээсэн шүү дээ. Аа тэгээд би айгүй айчихсан байхгүй юу? Тэгэхээр айгүй өндөр өндөр харал яана. Ээжтэй хэлсэн. Ээж би одоо ингэ надаас өндөр хүүхдээ би одоо яана гэж авир санаа зовоо. Тэгэл уулцсан чинь гайгүй хэлсэн. Тэгэл ооч. За тэгвэл Такумагийн хувьд Монголд байх хугацаанд аа одоо ингэ монгол хэлийг маш хурдан сурсан. А дээрээс нь маш хурдан сурсан. Бүр онцгой хурдан сурсан тий. Тэгээ дээрээс нь манай уянгатай танилцаад ингэ дурлаад монгол эмэгтэй тайртай болоод Монголд суралцаад энэ бүх юмнууд нь ингээд Монголд 3 жилийн дотор хугацаанд маш их зүйл алсан байна. Тэгэхээр чиний хувьд яг Монголд байх амьдрал чи ямар байсан бэ? Байсан. Монголд байсан амьдрал чинь тий. За. Би одоо Японд байгаад тэгэл 15 нас
Тэг үед юу анх Монгол утсан байхгүй юм. Тэгэл юугаач мэдгүй, хэлч мэдгүй. Тэг танд хүмүүс жохон байсан. Тэгэл яг ямар орнд явах вэ гэж би сайн мэдгүй. Тэгэл нэг очсон. Тэгэл яг Японд шал уур газар. Тэгэл нөгөө хүн яг юу гэж боддог тийм юм мэдгүй. Тэгэл за одоо хэл сурахгүй бол үнэхэр болохгүй гэж бодоод би хэлээ амар хортон сураа. Тэгэл би хөл бөмбөг тоглодог байхгүй. Тэгэл тэр хөл бөмбөг чим багийн ажил гэдэг заавал хэрэгтэй байдаг. Тэгээ би тоглоод байсан чинь ер нь хэл мэдгүй. Тэгэл за одоо яанаа гэж бодоо. Тэгээ баахан ингээд хүнтэй ингээд юм яриад юм яриад бүр ингээд хэрлээд хэлсээр байгаа юм бүр ингээд хэлнэ сэжлээд тэгэл 6 сарын дараа сургуульд орсон. Тэгээд бас юу ч мэдэхгүй Монголын соёл чинь сураагүй. Одоо яах юм болоо гэж бодоод тэр ингээд яг 9 сарын 1 манай ангид ороод тэгэл хүмүүс натура бүр амар хараад байсан. Тэр бүр ингээд сандраа яах вэ гэж бодоод за тэгэл бүр ингээд таалагдахгүй болохгүй гэж бодоод тэр чингүү ингээд инээгээд байсан. Хилч мэдхгүй, сайлч мэдхгүй болохоор яаж чадхгүй байл одоо зүгээр инээгээл байсан. Хүн ямар юм хэлсэн чи ингээд инээгээд байсан. Айгүй хэцүү байсан. Ер нь хэл мэдхгүй. Тэгээ найз байхгүй байсан болохоор амар ганцаараа. Тэгээ бэсэгээ ээжтэй ярьдаг байсан. Одоо яах вэ гэхэл ихтэй ээж нь ингээд уур явна гэд ингээд бодсон болохоор одоо ээжний хэлэх юм байхгүй гэж зүгээр хичээгээрээ. За Монгол одоо зөндөө найзуудтай болсон биз дээ. Японд бас найзууд зөндөө байгаа. Тэгээд Монгол найз, Япон найз хоёр ялгаа байна уу? Яг л адилхан байна уу? Монгол найз Японы найз болохоор ингээл ерөн найз ч гэсэн ингээл хөндлөөд ингээл амир хөндлөөд ингээл би миний ингээд за энийг хэлэх юм бол юу гэж бодох юм болоо байл тийж бодоод хорнд ярьдаг. Тэгээд Монголын манай найз болохоор амир чөлөөд хамаг юм яриад ингээл хэрэлтэд мулцаад ингээд ярьдаг. Тэр нь надад амир гоё таалагдаад ингэ сэтгэлээ онголоод ингээд юм ярьдаг. Зүгээр ээ зүгээр таатай нүүлээд байна уу? Бас энэ цэвэрлэхгүй да би тэр. Тэг хүлээж лээ. Тэг. Би юу тампсээ солих. Ээж төгсөөд ирэхгүй гэдэг байхгүй. Жохон. Өлхөө заа уучлаарай. Зүгээрээ тампсээ. Зүгээр тампсээ солих. За тэр орнд Такумат ярьж лээх үү? За одоо уянгагийн талаар асуунаа. Такума уянгатай танилцуулга Монгол хэл чи хэр байсан бэ? Нэг сайн биш байсан баха. Тин ингээл ихэн мэдэрцгүй ингээл нэг сайн мэдгүй байсан. Аа тэгвэл ягаад ингэж төсөө гарсан үед сайн сураад байсан. Аа тэгээ хэл нь илүү сайжирсан юм байна шүү. Тэгээ бүр хайртай хүнтэй ярихгүй бол болохгүй гэж бодлоо. Бид хэлэхгүй бас яах вэ? Японы охтууд ер нь Японы эмэгтэй ч бодож ингэж дотроо ингэж юм боддог байхгүй юу? Яг ингэж би ингэмээр байна гэж бодсон ч гэсэн дотроо боддог хүнд хилдэг юм ингээл ингээд сайд үүдэг мянгач ингээл тэгэл ороод ирэхгүй юм ингээд хөсөн юм шууд хэлээд би ингмээр байна тий би энэ дортой энэ дургүй байна нэ шууд хилчдэг болохоор надад амар гой санагдав амар тэгээд Японы октод болохоор ингээд нээц байнд нь шууд ингээд юу миний хэр яач ингээд асахгүй бол ер нь хилдэг үү тийм ааштай болохоор байдаг. Одоо чи тэгэл одоо ингээд бас Монгол эмэгтэйгээ гэр бүл болж байгаа чи Монгол эрэгтэй болох нь байж та одоо тэгээд. Монгол соёл. Тэг яг яг одоо шиг дотроо хадгалахгүйгээ бүх юмаа ингээд яриа. Ингээд яриа л тий. Тий. За одоо харин хойлоо өргөлтөл өсөн жарах асуултууд их сая тий. За тэгээд. Манай уянга маань
такумаг одоо байхгүй үед нь ч юм уу санах үедээ ч юм уу ямар одоо дурсамжийг боддөг вэ? Яг ямар цаг хугацаа эргэж санадаг вэ? Такумаг санахаараа ч юм уу эсвэл хоёр бас нэг хол мол байс тустай байсан хугацаа энэ төр байгаа юу? Хоёрын дунд байгаа юу те? Аха тэгвэл зөндөө байгаа юу? Оо за. Манай такума юу Японд руу явчдаг гэсэн аахгүй юу? Нэг бид хоёр чинь 4 сар ингээд хуваа 1 сард яг 3 сараар ингээд хол ээж үзсэн. Тэгэл ер нь дандаа сандаг байсан би болохоо. Тэгэл арай олгон ярьдаг. Тэгэл ярихгүй үед нэг гомдол ээждэг шээ. Тэгэл сандаг дурсамж гэвэл бид хоёр нэг хамт амьдэрдэг гэсэн байхгүй юу? Тэгэл ер нь гэхдээ миний хамгийн амар жохон гомддаг ч юм уу жохон хэцүү юм нь бид хоёр өөрсөө шинэ жилээр хамт байж үзээгүй яг ингээд 12 сарын 31-ний өдөр такумо япоо явцсан. Тэгээ би ганцаараа аймаг. Тэр үед ингээд ер нь амар хэцүү байсан. Тэгээ хамгийн их боддог зүйл гэвэл яг санахаараа хамгийн түрүүнд орж ирдэг үйл явдал. Үйл явдал ч юм аа тий. Санахаараа. Ой такумо бид хоёрын нэг нэг царай байдаг байхгүй юу? Юу гарахта юу юм нөгөө нэг тэр царай амир сандаг аа амир хөөх аа тэр царай нь хоёр нүдэнд буугаад яг тийдэг тий гарахчих царайг нь харьяа гэдэг аа би тэр бас цустай гараад тий би төрөлөө гэрлөө харьсан үед ингээл уянга хүлэгэд байсан байхгүй юу тэгэл яг уянга орж ирэхээр нь би ингээд хаалхар очоод ингээд хуртаа хуцаа тайлааж ээ гэж хэлээд тэрдэг байсан байхгүй. Тэрийг юмэр санаа. Тэр одоо би Японд байгаа болохоор ингээд тэгж чадахгүй наа гэж тэгээд санадаг байсан. Аа тэгээд та хоёр сая хэлсэн шүү. Тустаа гарсан гэд хизээ яг та хоёр тустаа гараад амьдарч байсан хэр удаа тэгээ такума яга төрүүлээ явсан тий тэр талаар бас жоохон илэрүүлээд ярил. За би ярил. Бид хоёр айгүй хурдан бүх юм болсон. Уулзсан тэр өдрөө шууд үерхээд нэг 2 сар хагасны дараа шууд тустаа гараа. Байна уу? Ноо ягаад гэхээр би төрсэн автаа амьдэрчээсэн байхгүй юу? Тэр нэг газар. Тэгсэн чинь тэр ах нь ингээд хатгаваа тэгээд Японд руу явцсан байхгүй юу? Тэгээд би тэ ганцаараа болоод одоо яана гэж бодоод болдго болдго уянгад хамт амьдрмаар байна гэж ингээд хойлоо яриад байсан байхгүй юу? Чадсан. Гэтэ юу гэж чадах уу гэж яриад байсан. Гэтэ тэгэл бит хоёр чинь юу нөө чи гэл бидэг хой мэдхөх гэж зүгээр хоол идэх гэж ордог байхгүй бид хоёр. Тэгэл тэнцээ ингээд амир ягла одоо яана хэзээ нэг зэрэг хамт гарч болохгүй тийг гэл айгүй их ярддаг байсан. Тэгэл зөвшөөрөх бол битээ сэтгэлээр анаар гэл дотроо ингээд хоёулаа хүсвэ. Тэгэл ямарчсан эйж эпиэйж дээлэл тэгсэн чи эйж за гэл юу нэ эйж айгүй такумат итгэдэг байхгүй манай гэр бүлийнхэн. Тэгэл итгээл нэг шууд гаргацсан амир хөө. Одоо итгэлийг алдаж болохгүй юм чинь гээл ер нь л ингээл тустаа гарсан. Тэгээ тустаа гараад такума бид хоёлаа нэг 10 жилээ төгсгөө. Тэгээ би юу ядгсан. Хичээл хийсэн ирээд ажил хийгээд тэгээд оройн бүжгэндээ явдагсан аахгүй. Тэгээ манай такумаас тэгээд бас я тэгээд хөл бөмбөгөндөө яваад бид хоёр ингээл баг уулздгөө. Гэтэл хамт байхдаа амар гоё. Юу аль болох цагийг гоё хөжилтэй өнгөрөөдөөсөн. Тэгээд би ингээд арай цэвэр такума амар хөөрхөн хоол хийцэн. Тэгээд гэр амнаа цэвэрмэл ингээд цэвэрлэгцэн. Тэгээд ингээд хаалхны арж дамдаа ингээд нуухчихсан амар хөөрхөн. Тэгээд гинт гарч ирэл. Тэгээд зочдөг. Тэгээд такумаг би арай цэвэр ингээд хоол мал хийцэн. Аа ингээд бичдэгсэн. Ер нь ингээд дотоогоо амар нөхдөг байсан. Ямар хөөрхөн юм бэ? За одоо нэг бас нэг супер асуулт байна. Тэр нь юу вэ гэхээр аа болохоос өмнөх уян такума ээж болохоос өмнөх уянга одоо бол аа ээж болсон байгаа энэ хоёрын ялгаа байна уу? Тэр бас ингээд аа ийм ялгаатай юм биш үү гэх тээ. Тэр ялгааг нэг өөрсдийнхөө мэдрэмжийг нэг яриач. Ярьчих уу? За. Би болохоор би өөрөө аа болохоос өмнө ингээд ер нь би залуу болохоор ингээд нэг өдөр яаж гоё өнгөрөх вэ гэж бодоод явдаг баха. Ер нь тийм бодолтой байсан. Гэтэ яг аа болдоо гэсэн үг нь яг
За одоо би ажиллаа хийгээд тэгэл бүр мөнгөтэй болоод ингээд горуулахнаа ингээд жаргалтай амьдрнаа гэж бодоод бүр ингээд юм болгон дэр за хичээе гэж тийм бодолтой болдог болсон. Аа. Тэгэхээр тэр бодлууд өөрчлөгдсөн байна шүү дээ тий. За уянгаг. Би болохоор хөөхт болохоос өмнө юу айгүй их юм өрөддөг гэсэн аахгүй. Шууд ингээл сургуулаа төгсөл нэг бол хөгчмөрөө сур, нэг бол бүжигт бүр ингээл бүх амьдралаа зориул ингээл амар том өрөлдөлтэйсэн. Тэгсэн чинь харин хөөхтө болоод тэрнээс хойшоо заа чи хөөхтөл ер нь гоё өсөх хэрэгтэй дээ. Давхар би өөрөө хөгчөөд тэгээд хөөхтэйгээ давхар ингээл бүр багаас нь суурийн айгүй сайн тавьж өгнө л гэж ер нь тэгж боддог. Тэгээс сайн ихнэр болох юм бол хичээ хэрэгтэй. Тэгэл зэрэмтэй ингээд нууцаар ингээд уцаар ингээд хоолны юм жаа. Хоол хийж сураач гээд наад гэдэг хоо юм бол би чинь тэгэл хүрхэн нууцаар л үлддэг байхгүй. Тэгэл яг хийх гэхээр бас хайр метраа. Тэгэл их хүн гэдэг чинь цаанаас айгүй гоё юм билээ. Хүүхдээ баян оройлон хүүхдээ зүүдэлдэг. Тэгэл заримдаа ингээл хүүхд ингээ алуугалж ингээ зүүдэх юм гэхээр зүүдэндээ баах байл. Нэрээ хүүхдийнхэн нэрний талаар асууж болох уу? Яагаад тото гэж нэрлсэн юм бол? Тото гэдэг нь ямар утгатай юм те? За. Манай хүүхд анх нэг Рюка гэдэг битэр нэр өгчсэн аахгүй юу? Рюка гэдэг ком анх надад хэлчихсэн. Тэг би ямар сонь нэрээ гэж гайхсан чинь Франц утгатай нэр гэсэн байна. Аа за. Тэгээд би тэр яг ингээд төрснийхэн дараа Рюка гэж нэр өгөх гэсэн болохгүй надад нэр чинь гэдэг тий. Тэг би тэр яа нэг одоо нэр гэж бодохгүй бол гэвэл тэгсэн чинь ингээд гурван нэр надад хэлсэн байхгүй таком ба. Тэгсэн чинь нөгөөдөг Тоша, Таша, Тото нэгсэн. Тэг би Монгол нэр ингээд бас бодоо. Юурээс талгаанд орж ирэхгүй. Тэгээ ямар ч юм тэгээ Такума имигээсээ асуугаад сайн имэн бас юм үздэг юм багхгүй юу. Тэгээ имигээсээ сайн нэрний утга асуугаад тэгээ тоо тоо ойлоо. Би хэлж чаддгүй. Яг аялгаар нь уу? Тэгээ тоо тоо гэдэг нь болохоор өөрөө хэлдэг байхгүй юу? Япон хүмүүс нэг сайн аа. Тоо тоо. Жон дээ тоо тоо ч гэж байгаа юм шиг тийм гэдэг юм шиг. Аа за за. Аха за. Тоо утсан би юу? Утсан тий. Юу вэ? Нэг одоо юу геометрч дуучин хөгжимчин тийм бурхан байт ингээ нэг өөний нэр нь тоодо гэдэг. Нилээ маш олон авьяастай тийм бурханы нэр гэсэн. Оо зэт. Такомал ол. Аа зэ тэгвэл гоост авьяастай өгч гарч ирэх юм биш. Тий. Урлагийн хүн болох юм биш үү баг. Тий. За. За одоо бас нэг ийм асуулт байна да. Төрийн одоо ирээдүйн төлөвлөгөөч гэдэг юм уу те магадгүй 5 жил 10 жилийн дараах хэдрээ төр өөрсдийнхөө амьдралыг юу гэж төлөвлөж яаж харж гин те тэр нууц биш болол тэрийгэ бас нэг хамгийн гол нэгжэнэс яг юм залуу гэр бүлүү төр шиг юм одоо 10 20 дэ ийм гэр бүлүүд юу яг ийм залуучууд юу мөрөөддгийг ирээдүгээ юу ямраар хардгийг гэдгийг бас мэдэж авах гээд байгаа юм. Бивнээс урам аваасаа те тийм чи ийм чинь мөрөөдч ийлээ. За би болохоор ирээдүй яг юм одоо ажиллаж байгаа компани дээр ингээл нэгэн ингээл ажилласан сураад тэгээд манай компани босс тэ бүр багасаа ингээд хам байдаг байсан байхгүй юу. Тэгэл амиг заавал босс болгоно гэж ярьдаг байхгүй юу. Тэгэл за тэгээд энэ ажилласан сураад тэгэл бүр өөрөө ингээл хүн эргэлдэг юм ашигтдаг юм уу? Тим юм сураад тэгэл бүр ингээд мөнгөтэй болоод тэгээд бүр эхлээд байшинтай байх хэрэгтэй. Байх газар. Байх газар байхгүй болохгүй гэж бодоод эхлээд байр ч юм уу байшин аваад тэгэл нөгөө оо болохгүй Японоор хилчихгүй дээ. Тэгэл ахын ойлгочихлоо. Тэг. Яа одоо тоодог сайн ингээд тод хөссөн юм а хийлгмээр байна. Тэгэл бас бүр олон хилтэй зөвхөн Японд байх юм бол ингээл ер нь зөвхөн Японы юм сурах байхгүй юу. Тэгээ бүр гадагшаа яваад гой гой юм зөндөө байна гэл. Тэгээд олон юм сургаад тэгээд тий сурах юм бол заавал мөнгө гэж гарч ирдэ шүү дээ. Тийм болохоор би л сайн ажил хийгээд мөнгөтэй болоод тэгээд
тоодрог сайн ус. Ямар хөвгий. Ямар нэг юм. Тий, за. Угын хоёр шиг залуу хасаад угнал хоёр сорно гэж ярих хэрэгтэй байхгүй юу? Гэтэ яг өндөө хүн чинь ингээд хөөхтө болохоор шууд хөөхт нэг тавигддсан байлээ. Юу би за ямар ч их хөөхтэй л нэг хүн шиг алга тийгэл бодд юм шиг байна. Уйн л бит хоёр шиг. Өө би чи жирэмсэн багта за хөөхтө гаргачаал сургуул сураалаа. Алнаа. Дэл хөөхт гарсан чи юу энэ жоохон хавдчих одоо хүний дээд олохгүй айгүй хэцүү шүү дээ гэж амар боддоо. Тэгээ за за дэж бодож байгаа. Тэгээд миний хувьд бол би яг дотроо бол ирээдүйд Монголтай амьдрахыг ямар хүсдэг байхгүй юу? Ингээд Японд айгүй гоё хөгжилтэй их гоё юмнууд идэг. Тэгээд дижнес Монгол руугаа аваад явъя гэж боддог. Өмнө нь ирээдүйд үнэхээр ингээд би хилээ сайн сураад тэгээд яхаа бол сайн судалж аваад Монголын хөгжлийг гэж юу их боддог. Манай Монгол яг үндэ юу байхгүй. Хөгжлийн жоохон дутмаг тэгээд одоо тэр утаа мута утаа энтриг шийдчихэл уунал манай Монгол үнэхээр гоё орн тэр хүмүүсийн тэр харьцаа тэр хүн чанар аягүй сайтай хүмүүс байхгүй. Тэгээд би тэрийг энд ирээд мэдсэн болохоор Монголтаа л амьдрахыг аягүй хөчтэй. Тэгээд одоо гэтээ ер нь ер нөхөр хайшаа тийш эмхтэй юм яа гэх юм. Тааш тэгээд хамтдаа хоорондоо мөрөөдлөө ярилцаалч юм уу ирээдүгээ төлөвлөөл ер нь хоёрын хоорондоо тэр талаар ярилцсан зүйлсүүд нь их байдгүй одоо их ярилцдаг хоорондоо. Өдөр болгоо цаг гараад хойш ингээл тэгэл өөр өөр санаа олж ингэдэнг чи. Аа наа чи хоёр. Тэгэл бүр харьцангуй маш гоё нээлттэй юм тий. Хоёр Япон соёл, Монгол соёлтайгаа нээсээ би юмдаа маш гоё нээлттэй ярилцж ирсэн тий. Аа оянгагийн хувьд Япон хэл одоо сурж байгаа юу? За хэр сурж ир такума хэлээрээ. Такума одоо ч сайн багшилж байгаа үст тий. Ихдээ юу би ингээд гадаад хүмүүс ингээд хэл сурахтай амир жоохон эвгүй жишээ л өгдөггүй наа яг цэвэрхэн сурааг үз юм уу дуун ингээд яг өөр өөр сонсогддог юм уу айлхнаа аа тийм болохоор би ингээд заач нэг заач өгөх юм бол бүр ингээд цэвэрхэн яг япон хүн шиг тийм хэлээ заач өгмөр байна яг ингээд бороо хэлээд явах юм бол би заавал ингээд заач өгдөг засаад өгдөг Би анх ингээд Монгол тахта Японд сурах гэж. Тэгээ анх тахгүй маа намайг айгүй магтдаг ус ахгүй. Чис би ямар гоё аялагтай ингээд магтаа. Тэгэхээр чи англиар өдр болгоё гэж үг сураад ярьдагсэн. Тэгээ сүултээ намайг чи арай биш аялагтай. Тэгээр нэг гомдоод бэлий тэгэл. Миний сүг бэлцээ. Тэгээ одоо энд ирээд ер нь бол хүүхдээ гарахаас өмнө аль юмстай нэг сурыч гэж нэг бодохгүй байсаахгүй мэдгүй яагаад тэгдэ сурч байхаа гэж боддог байсан хүмүүс ингэ ярьдэн штэ чихэнд хоногш нь гэж би тэх байх гэсэн тэхгүй тэгээд лагаад байна уу гэхдээ ямар ч ойр зориг хэлдэг байсан тэгээд одооноос ямар ч орой алган такумаг ирэхээр ингээл нэг хоёр сонссон үгээ асуудаг тэгээд баг багаарч хэжлээд явж байгаа юм сайн зурагт үз зурагт үзээх юм бол Айгуу сайжирд юм билээ. Тэгээ одоо Такумагийн аав ээжтэй ярилцахдаа Такума дунд нь орчуулдаг уу? Эсвэл шууд ярил аав ээжтэй ярилцдаг уу? Уянга. Яг зэрэг Такума байхгүй анх ингэдэг байсан. Ээжд хоёр ингээд цаг маг захтаа бүр ингээд чиг чиг. Тэгээ ч энэ сахгүй. Тэгээ шоугийн талаар ярилцсан. Нэг энэ юуны мах вэ гэж ээж надаас асуусан байхгүй юу? Тэгэхээр би ингэж ингэж бит хоёр чи амар ойлгохгүй. Шоуны мах гэна. Тэгээ одоо болохоор би ойлгохдаг мөртөө би яаж шатдаг байхгүй юу? Хаяадаа л нэг багсаа үг мэддэг. Тэгээ тийм болохоор гэхдээ бас сансныг одоо ойлголцдог болсон. Тэгээ лин хэд маань орой нэг олон юм яриад ирэхээр би толгой эргэн сүйдээ юу ихтэй тэр үедээ такума нэг орчуулж өгдөө. Тийм бас үйдээ болсон. Гэхдээ одоос нэг манай ээж энэ чинь ирсэн. Тэгээ би бас орчуулж өгч байгаа. Ингээд бас айгуул болсон юм шиг байна. Яа за болж штэ тий. Нэрээ сониноос такумагийн ээж аав хоёр анх такумаг уянгатай ингээд монгол хүнтэй одоо гэр бүл олж гинэ гэд яаж хүлээж авсан бэ? Юу гэж хэлсэн бэ тий? Я манах болохоор юу нэг Японы шашинтай байхгүй юу. Тэгээд манай эмигийн юу Монгол хүмүүс зөндөө байдаг байсан. Аа. Одоо яг байхгүй юу. Тэгэл яг Монгол хүний зааш мэддэг болохоор ингээд Монгол эмигтэй хүмүүстэй болцсон гэсэн үг зөв үу тийм үү байл. Тэгээд зүгээр
бүр ингээл хилээ сайн сураад бүр хайрлаад яваарэ гэж хэлээд байсан. За, уянгагийн гэр бүлийнхээ яаж амцсан бэ? Япон өргөнтэй болж гинэ гэдгсэн чинь. Тэсэл өгөө л яасан. Би өөрөө солонгос хүнтэй ийж ам хоёр сууна гэж боддог байсан баха. Би өөрөө солонгос аяга дуртай. Тийм болохоор би өөрөө тэгээ солонгосыг сурдаг гэсэн байхгүй юу? Өөрөө ингээд хоёроо ном маар тэгсэн чинь Япон гэж тэгсэн чинь анх бүгд шокнт ороод тэгэл. За зүгээр зүгээр харин гоё ингээд сонирхолтой ингээд гоё хөгжилтэй орны соёлтой шүү дээ. Тийм болохоор ээж аа хоёр минь тийм утгаараач ер нь бол итгэсэн баг л та. Тийм ер нь хийхэд айгүй сонирхолтой санагдсан. Одоо ингээд нөгөө Такума ингээд Монгол соёл гээл те. Надад тэр нь аягүй таалагдж байгаа л да. Ингээд Монгол соёлыг сураад Монгол соёл гээл ингээд хамгийн сонирхолтой, хамгийн сонин санагдсан чинийхээр Монгол соёлч гэдэг юм уу? Эсвэл магадгүй зан үйлч гэдэг юм уу? Тэр нь юу байсан бэ? Тэ бүр ингээд Японд бүр октоос харж байгаагүй ч гэдэг юм уу? Мдээгүй те. Тийм хамгийн түрүүнд юу байсан бэ? А бас уянгаагаас бас асуумаар байна тест. Японд очоод Японы бүр Монголд огт харж байгаагүй ч гэдэг юм уу? Тийм соёлч гэдэг юм уу? Зүйлс нь юу байсан бэ? За. Би болохоор энэ дээрээ айн шокнд орсон. Бүр ингээд манай Монголоос бүр тийсүү. Ийл хоолноос нахвал ёо гэхэл ихний хитэн шар би бол нэрээ үндэ шин алга байлдаг гэсэн. Айн шокнд ороод. Тэгээд Япон хүмүүс юу яадаг? Япон хүмүүсийн зан чанар нь гэвэл айгүй тийм нэг дотроо боддог. Аа. Одоо ингээд бүүндээ одоо манай монголчууд нэг болохгүй юм шууд хилдэл тэгэл гоё яадаг шүү дээ. Тэгэл чигээр талаад авахгүй. Тэгэл эдгийнхэн ч юм болохоор ингээд яг яах гэдэг нь би итгэдэггүй энийг л юм. Тэгэл за яг хөө амар хэрэлцсэн үедээ тэгээ маргааш нь зөв зөв юу ч болоогүй юм шиг тэгэл явждаг. Би амар гайхдаг. Би одоо яг яавал би ингээд энэ хүмүүс шиг болох юм бэ гэдээ хүмүүсийн тал дээр тэгэж жоохон шокнд орчихсон. А тэгээ сайн талаараа гэвэл эйгөө соёлтой. Оо бүр энд ирэх яг хүн гэдгийг мэдэрдэж шүү дээ ер нь. Яг Японд одоо ингээд мэдхгүй юм бүр нэг бүрчлээ ингээд зааж өгдөг айгүй гоё. Тэгэл оо баярлаа гэл. Тэгээ би хамгийн их шокнд орчихсон юм бол аа аа юу юу надад маш ихэн шокнд орчихсон юм байгаа байхгүй юу юу эхнээс нь ахуулж хэлэх шок хоолны анх удаа одоо япоч сүши гэрээ бол алдартай шүү дээ тий тэгэл ер нь сүши юу өдр хоол нь ямар санагдсан тэр бас л их сонирн байсан бах тий би энд ирээд нэг ч сүши идэг одоохон таа нас байгаад. Омаа намайг ирснээс хойш дандаа талаа дагуулж явдаг. Тэгээ бид хоёр чи бүр айгүй хоббитэй шин далаа дээр хоёулахна хоноод би жирэмсэн шүү дээ. Тэгэл дотор муу хоригсан бүртлээс ингээл такомадаа хань болохгүй ингээл бид хоёр сууж идэг. Тэгээ майхан зайхан ч байхгүй гатаа сандалтай. Тэгэл такомаа чи айгүй хөрхөн. Оо ийм юм байж чи тийм юм байж чи ингээл наймлд дээр ингээл яадаг. Тэгэл оройн нэрэл маргааш нэрэл шаарч марахад ерөөсөө би идтгүү. Тэгээ Японы хоол нь одоо би аягүй тасчихсан. Би анх ирээд бууж салаад хоёр амар сандаг байсан. Бууж лидмээрээ салаад лидмээр ингээл арай алга ярддаг. Тэгээ одоо л би Японыг амар санаад байгаа шүү дээ. Чи байгаа мөртлөө них гоё цаанаасаа их тийм чамаа амттай юм байлээ. Одоо л ойлгоч. За дахгүй. За би анх Монголд очиод яг онгоцны бод класс гараад таксид суусан байхгүй юу? Аа. Тэгэл яг юу н гайхаад байсан бэ гэхээр нөгөө замдаа ингээд хотын төв рүү яваад байсан байхгүй юу? Аа. Ингээд машин гин зогссон. Тэг юу вэ гэж бодсон чинь нэг хэдэн өхөр яваад байсан. Яагаад өхөр яваад байгаа гэж бодлоо. Юу н тэг аах уу та хараад юу вэ гэж бодлоо. Тэр for your brains тэр нь хамгийн шокнд орсон. Аа, хамгийн анх удаа тий. Юу вэ гэж бодлоо. Гэл яваад исэн чи ингээл яа онгоцны болоос гараад тийм өхөр харсан чи би яг юунд дэр ирч байгаа гэж бодлоо. Юу бүр ингээл өндөр байшин юм шиг байгаа байхдаа багтаа гэж бодоод исэн чи нэг аим ногоотой тэгээд цаа би Андорад ирсэн. Яг хотын төв рүү орсон чи ингээд том том байшин байсан болохоор оо заа заа ашиг ашиг. Мм. Тэгэл
хүний зан ашиг нь Монгол хүний зан ашиг амар юу вэ? Яг сайн ярьсан шиг ингээд нөгөө чөлөөд ярьдаг. Тэгээд бас юу гэвэ? Нөгөө хоолны талаар бол ёо би эхлээд нөгөө яг Монгол эмээ өвөгийн нөгөө юу амьдэрчсэн байхгүй юу? Нэг тэндик гэсэн чинь би яг анх Монгол хоол идэж чадахгүй байсан. Тэгээд хоньны мах идэж чадахгүй. Тэгээд яах вэ гэж бодоод би хичээлээс тараад ингээл хаал гонголоод орч ирсэн чи ингээл ярьсан нь байхгүй. Тэгээд топоо байхгүй. Тим өхрийн мах биш юм. Ханьны мах. Тэгээд хоньны мах. Тэгээд тэр нь хараад би биш юм. Нүр Монгол хүмүүс ингээд өрөн дээр ингээд тавьдсан шүү дээ. Тэр их аа ёо шок. Ийм яг ч юм уу. Тэгэхээр өнөөдрийн хоолч шүү дээ. Юу? Тэр нь айго шокнд орсон. Аа хоньны голлууз махарсан байх шүү дээ. Тэг ингээд замдаа ингээд хүмүүс ингээ бариад явчихлаа. Юу вэ? Тэр нь үнэхээр шокнд орсон. Японд бол тийм байхгүй. Байхгүй тийм. Байхгүй. Японд хань мах баг иддэг үү? Юу? Хань мах баг иддэг үү? Японд. Хань мах уу? Ер нь хөйдөн газар Саппоро гэж Японд хөйдөн газар байдаг байхгүй юу? Тинчээ ингэ зартай байхгүй юу? Тэ ер нь нэг хөйддөг үү? Аа. Зяа зү. Тэ хөвгчлээ. Өөр тэгэл дараа нь зөндөө зөндөө шокнд ороо. Тэ сүултээ шокнд орох болчихж байгаа юм зү. Тэн тий. Дээ бүр ингэл хүмүүс гад юу манай тэндик Япон хүмүүс бас ирдэг аахгүй юм уу? Тэгээд би бүр ингэ тасаад тэр хүмүүс ингэ гайхаад хэд энэ яг наач уус Монгол ингэдэй маа би заадаг болсон. Би бүр ингэ тасаад. Заа, тэгээд үнэхээр инээдтэй сонсон чи. За тэгээд дараагийн маань ээлжит асуулт болохоор Такума Ойнгаар маань мэдээж хоорондоо бивнээсээ одоо заримдаа ингээл ам одоо нөө муталцах хэрэлдэх үе гарна шүү дээ. Бас хоорондоо маш гоё жаргалтай байх үе гарна. Ян зэл үе байгаа тий. Тэгээд өнөөдрийг болтол магадгүй бивнээсээ уучлалт гуйж амжаагүй уучлалт гуйж чатаагүй зүйл байгаа бол өнөөдөр ингээ яг одоо энэ боломжийг олох гэж байна. Өнөөдрийг болтол хамт байх та тий. Юунаас уучлалт гуйхыг бивнээсээ хүсэж байна. Байна уу эсвэл байхгүй байна уу тий. Тэгээд чирэстэй ямартай байна гэхдээ сонсон ч үйлч. Аа. Тэгээд яа. Зүгээр зүгээр. Такумагийн. Такума за одоо эхэлж юу эхлээд уянгагаас хэрвээ уучлалт гуйх одоо яг юм боломж гарч байна. Хэрвээ ингээд гомдож исэн ч юм уу эсвэл болвол одоо чин сэтгэлээсээ маш олон улсуудын өмнө тийм манай нэвтрүүлгээр дамжуулаад манай нэвтрүүлэгт оролцсон хүмүүс бивнээсээ нөгөө өмнө нь завгүй ажилтай ч юм уу эсвэл ингээд завгүй явсараад нэвтрүүлэгт орчдөг. Тэгээ нэвтрүүлэгт орсныг ингээд ашиглаад олон хүмүүсийн өмнө одоо ингээд хайртай хүнээсээ уурьшил гуйх тийм боломж олгож байгаа байхгүй. Тэгэхээр хэрэв та хоёр хүсэх юм бол тийм зүйл байгаа бол бивэнд хэлж болох шүү тий. Тэгмэл бусад үдсэж байгаа хосууд ингээд хоёроос үлгэр жишээ үлгэр дурайл аваад бас бивнээсээ ингээд гуйх уурьшил гуйх зүйл байгаа бол хоорондоо ч гэсэн гуйдаг. Та хоёрыг бас бусдад ингээд үлгэр жишээ болоорой гэд. Сонсоо. Би чамаас. Би чамд гомдно гэж хэлэх юм. Тийм үү? Ата жоохон гомдож исэн үе ч юм уу эсвэл би юм уучлаарай гэдэг. Хэрвээ байгаа бол тий. Байгаа бол байхгүй бол зүгээр. Ингээд чи надад баярлж исэн үе ч юм уу тийм үү гэсэн. Наа би мянгад нэг уучлаарай гэж хэлмээр бас байна. За. Тэрний юу хэр ингээд анх Японд ирээд Монголд байгаа үед юунаас олоод хэрэлдэг байсан би гэхээр ёо нөгөө тустай гараад тэгэл Японд очно гэдэг яриад байсан байхгүй юу хойлоо. Тэгэл энэ нөгөө Японд ч амар хэцүү нөгөө соёлтой амар соёлтой байхгүй юу тэгэл юм болохоор ингээл
чи хэрвээ ингээд байвал япон хүн комцч магтгүй шүү гэж байсагэд хэлдэг байсан. Би бас ингээд Монголд очиод ингээд яг Монгол соёлтой явахгүй бол хүмүүс ингээд ямар сони юм бэ гэж бодчих магтгүй байл Монгол соёлд зөндөө сураад явдаг байсан болохоор. Тэгээ хэрвээ уянга ингээд Монгол цаан гаргаад тэгэл Япон нэрээ Монгол цаан гаргаад ингээд эрэлтэж мондсон юм бол уянгагийн нэр хөнгө болч магтгүй гэж санаа зовоод би танад гэж хэлдэг байсан байхгүй. Гэтэ тэр өдрө болох юм хэлээдээс болохоор энэ ятаргаа санаж хэлдэг байсан бахав. Тэгээ уучлаарай гэж хэлмээрсэн. Тэрнээс болоод болоод байсан. Уучлаарай. За. Гой баярчис үйэн. Баярчис үйэн. Баярчисэн. Хамгийн их баярлуулж ирсэн. Хамгийн их баярлуулсан үе нь ямар үе вэ? Такумагийн үед. Аа, одоо уянгатай ингээд хамт байс нийт хугацаанд. Тэгээ уянгад хамгийн их баярлж ирсэн уянгад. Яг хизээ юунд баярлсан бэ? Аа, юунд баярцсан гэхээр нөө юу? За, би өөрөө жоохон франк хийх гээд нөгөө Японоос ноцра Монгол руу боцсон байхгүй юу? Би дотор яах нүү гэж бодоод байсан байхгүй юу? Аа ирсэн үү? За за гээл хэлхөө эсвэл ингээд гүүч ирээ тэрхөө гэж бодоод тэгэл нууцараа ингээд онгоцны бол төр ирээд нэг хөө хөрөвч аваад тэгээ хаалга ингээд онголоод тэс чи ингээд гээл дотор гүүч ирээд ингээд тэрээд байсан. Тийм болохоор үнхий намайг санцсан байна гэж бүр ингээд сэтгэлээр ёо гээл бодоод тэр нь хамгийн сайн. Аа. Тэгтээ хүмүүс бодохдоо тото гаргаж ирсэнд баярлаа гэж хэлэх байхаа гэж бодчих юм. Би бол тэгэж бодсон. Яа надад. За, уянгаа гээ. Миний хэд гэвэл Такума одоо би Японд ирээд яг Такумагийн хэлжсэнээр зөндөө хэрэлдэг байсан гэсэн би ирээд яг Япон цанга Япон гээ Монгол цанга хаяхгүй байхгүй юу? Гопи ингэн юмнаас би чингэсний мангал гэдэг. Тэгэл хүмүүс бож өгөхгүй гэл. Тэгэл амир тэгдэг хгүй юу? Ер нь л ингэ жоох ингээл ингээд одоо мон Япон хүмүүс амир бүхийг бол ингэ нэг амир хүндэлдэг штеп. Би яг ингэ шууд их гэхээр ани доош харчихад байгаа юм санагддаг гэсэн. Тэгэл тэр үед ингэ лахгүй мэн амир хэлж өгвөл хүмүүс ингэ лайлах намаа магтаал наа чи тийм биш шүү ингэдэ шүү тэгдэ шүү гэл. Ингээл хоол идчихтээ би ингээд ширин дээр гараа ингээд тавьчихдаг. Ингээд идэж болохгүйгээл такума ингээд нууцаар ингээд ингээд айгүй хөрхи тиймэрхүү юм дээр айгүй их тосолтой. Тэрний энэ айгүй баярлалтай. Тэгээд зүгээр заримдаа намайг яаж тоос юм болоо гэмээр амар гой гой үлдлэл хийдэж байна. Аа. Ямар хөрхи юм бэ? За одоо нэг ийм хэсэг байдаг юм аа манай хосын жорь. Одоо би биэндээ нэг амлалт өгдөг хэсэг байгаа. Тэгэхээр өнөөдөр Такума уянгад юу гэж амлах вэ? Тэг амлалт гэдэг нь мэднэ үстэй тийм Монголоор. Аа хин уянгаа эргээгээд Такумад юу гэж амлах вэ? Тэг энэ заавал нэг том байх хэрэггүй. А гэхдээ тэр амлалтанда насан туршдаа хүрнэ гэж бодсон тэр амлалтыг л би биэндээ өгөөсэй гэж хүсэж байна. За. Тэр дээр эхлээс өмнө ингэж ярьсан байхгүй юу? Яриа давхгүй шүү. Нээ нээ яриа хэлээ шүү. Яаж вэ? Тэсиг асууад байна. Юу намш? Чи ирэх үү? Тэгээч. Юу бай? Ямар ч хамаагүй. Ямар ч хамаагүй. Яг чаднаа гэл. Тэг чаднаа гэж бодсон юм аа л амлна. Чаднаа гэв. За бийн болохоор ирээдүйд Я хой баттаг юм уу? Үгүй яг чадах нь үгүй. Олон гарч ирэх бол энэ чадах уу? Яа болоогүй. Уянгад яах вэ? Тэд би. Би болохоор уусаа ажил хийгээд тахгүймаг уусаа би шам байр авч үгээ маш авч үгээ гэж хэлж чадахгүй. Яа байгаа юм аа тэгээд насан туршдаа харилна л гэж хэлнэ. Амлж дээ тий. Үгүй юм аа. За амллаа. Наа заах гэдэг л ингээ. Нэг за би болохоор ингээд гороллаа одоо байгаа. Тоодо уянга би. Тэгэл би ажил хийгээд бүр сайн ажил хийгээд
тоотоо хэрвээ аава ингэмэр байна гэх юм заавал за тэгье гэж тэгж хэлчих чаддаг. Хэрвээ ингэ мөн байхгүй бол чадахгүй гэх юм бол ингээд бас хөөх чинь гэж сайд гортой муухай болохоор ингээд за болно миний хөхийгэрээ гэж тийм аа болмоор байна. Босоо. За тэгээд маань нэвтрүүлэлт орсны ашигтай байна тэ. Би өнөөсөө уушлалтгүй чинь баярлагаа ил чинь амлалттай тий. Цөндөө олоо тий. За тэгээд одоо ингээд нэвтрүүлэг маань өндөрлөх тийш хандж байна. Тэгэхээр одоо та хоёр бас яг өөрийнхөө үеинч гэдэг юм уу те энэ залуучуудаа хосуудтаа яг юу захимаар байна юу гэж хэлмээр байна те нэг юм асуух юм ирсэн мэт те аа за одоо ингээд такума оюунгаа хоёр маань нөгөө дээрээс нэгдүгürt бол яг ингээд 100% жилээтэй ингээд монголоор ч юм уу японоор ч юм уу ингээд ярилцахад хэцүү байгаа штэ тэгэхээр яг та хоёрын хувьд одоо нөгөө хэрэлдэх ч юм уу модалцах одоо хэцүү үед яаж энэ бүх асуудлыг шийдэж байгаа вэ Тэр их сонирм байх тий. Тэндээс бас маш олон өөр одоо соёлтой өөр хүмүүстэй суус маш олон монгол эмэгтэйчүүд байгаа, эрэгтэйчүүд ч байгаа тий. Тэгэхээр бас монголчууд манаас бас ингүүл зүгээр юм байх, тэгүүл зүгээр юм байх бас санаа авах тий. Би магадгүй ингэ өөр орны хүнтэй суусан болохоор тийж магадгүй байхгүй. Би ер нь уянгад нь гэрэлтэх юм бол ер нь би болохоор ингэ Японы соёл гэдээ явдаг. Уянга болохоор Монголын соёл гэдээ явдаг. Гэтэл хэрлж байгаа үед бүр ингээд хэрлээд нуулж байгаа үед жоохон тавьшраад тэгэл уянгач юм бодож байгаа юм чинь ягаад хүчээр Японы соёл гэдээ би урамтай юм бэ? Юу хийгээд байгаа юм бэ гэж бодоод уянгагийн тал бодоод байсан бол ингээд жоохон хөрх юмтай ингээд тэгээ аль алийн талаараа бодоод энэ хэлэх юм бол уянга юу гэж бодох вэ? Монгол хүн чинь ингэж хэлэх юм бол гомдох байхаа тэгэж бодох юм бол жохон ингээд зүудлээд ингээд хэрэл нэх хүнд болохгүй хаа гэж бодтыг. Гэтэе юу хэрэл ер нь бит хоёр анх ерөөсөө нэгнийг мэдэхгүй хаад аюу хэрэлдэг л байхгүй юу. Оо зөндөө одоо сална зэрнэн гэж зөндөл юм ярьдагсан. Тэгэл байсаг л нөгөө мэдхгүй юм чи ээж аваагаа доод тэгэл голтой. Тэгэл шүүх хорл хийж байгаа юм шиг ярьдагсан. Тэгэл амар хэрэл багч юм уу та за за та хоёр яв яв гэж аюу муу хаа. Тэгэл хоёр аюу Тэгээд одоо яг ингээд олон ингээд жил өнгөрөөг л тийм байна. Ингээд олон сарын дараа харахад бит хоёр айгүй жижиг юм бас хэрэлдчихсэн байгаа байхгүй юу? Дандаа гадны нөлөө. Гадны нөлөөгүй юм байхгүй. Тэгээд одоо л бит хоёр өөрсдөө ерөөсөө нэгнээс олж хэрэлдтгүү. Тэгэл яг оо заримдаа нэг одоо дүүнээс чадлаа тийм үү? Ингээд жоохон тэмэр хүнээс л олж хэрэлддэг. Я одоо нэгнийха дотор орсон юм шиг л аюул сай мэддэг болчтой юм шиг л шүү дээ. Одоо амьдраад ирэхээр. Арайс нэг одоо энэ жил амьдэрсэн юм шиг. Тийм. Урт удаан хамаагүй ер нь тэгэл хүн амьдраад ирэхээр нэгнийг мэддэг гэж аюул үний юм бэл. Хамт амьдраад ирэхээр тийм. Сэтгэлээ онгоолоод юм ярих юм бол ингээд хугацаа хамаагүй амир. Богино хугацаа тийм таньж мэддэг болох. Ер нь тэгээд ингээд хосоод ер нь хэрэлцсэн үедээ заримдаа нэг нь ингээд бүр ингээд хэд дугаар ороод юу ч ярьдгүй шүү дээ. Тэр нь бас буруу юм шиг байгаа юм. Яг яах гээд байгаа нь мэддэхгүй. Нөгөө нь ингээд дугаар байлаа ингээд энэ намайг хизээх байх юм бол ингээд нөгөөх нь гуугаад байхад нөгөөх нь өөндөө ороод ялцсан айгүй хэцүү шүү дээ. Тийм яах гээд байгаа нь мэддэхгүй харцаа. А бас ингээд хэд хэрэлдэт гэвэл муух байхгүй. Тийм болгоо тэгэл нэгнийхээ яг юу бодож байгаа энэ ингээд жаам чинь тэгж байгаа юм бэ. Ингээд ер нь бодож байгаа л өөртөө гой дотроосоо тайвширчаа л гой бит хоёр л тэгдэж заримдаа хэлэхгүй жаал дот тугаалж яснаа тэгэл энийгээл оо тэгсэн мэгсэн гэж ярьцдаг байхгүй юу. Яг нэг л хосоо тийм гээгийнхэн байхтал гоё юм шиг санагддаг шнэ үү. За. Юу хичээгээд юм тийм маягаар үү? Тийм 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 тийм. И том том ярьж ирэхгүй. Ямар гоо. Зөвхөн ярихгүй л дээ. Ямар том ярьтий гэж ярих юм уу? Ер нь хойлоо ер нь ингэжсэн болохоор ингэсэн дээрээ гэж ярих юм. Тий. Зингер. Овсаа гэр бол ч юм уу ер нь үерх чаг хүн ч юм уу нэг нэг нь нуугаад явах юм бол гой амьдралд нь ер нь байхгүй хаа гэж бодод байгаа. Тийм болохоор ингээд аа нууц юм байхгүй бол гой амьдрах байхаа. Тийм болохоор ингээд
ер нь сэтгэлийн онголоод юм ярих юм бол бие минь ойрхлоо. Тэгэл бүр ингэ нэг юм хийхэрэг энэ хүн ингэж бодтiin. Тийм болохоор тэгэл амархан юм нь ингээл хариу гарчдаг. Тийм болохоор ер нь чөлөөд яарсан дээрээ. Аа. Би ялхгүй юу? Би бас хамгийн гол нь ингэж асуудаг байхгүй юу? Такума гэр бүл болоод тэгээд хамгийн их ойлгож авсан юм нь юу вэ гэдгийг асууж. Тэгээд энэнийг ойлгож авсан шүү. За би асуу ра одоо нэг залуучуудаа хэлж хөө. За тэгье. Тэгээд одоо асуу ингэдэж штэ. Залуу хүмүүс маань ингэж юм эсвэл ер нь залуу хүмүүс маань ингэдэг гэрлэн гэж юу нэ одоо үерхтгүү би ч гэсэн урд нэг тэгдэгс ахгүй ерөөсөө сорно гэж бодохгүй жаал такумата суудсан тийм болохоор би л өөрөө анх ингэж боддогс ахгүй ганцхан миний ингээд ирээдүйн хайр дүн ганцхан надад л ингээд байж байгаасаа гэл айгу хүсдэг ингээд хичээл номд анхаарч явж байгаа л ингээд ганцхан минийх л байгаас гэж айгу хүсдэг байсан. Тэгээ одоо үеийн залуучууд мань ер нь жоохон ингээд хүлээж байгаа за энэ хай нэг жоохон хүлээе яг гэдэг. Өөр хавс яа таарахгүй өөр амир хартай байхгүй. Тэгээд би оор хөрсөйдөө заримд такумагийн нөгөө нэг өмнөх октодын гарахгүй. Тийм болохоор тиймэрхүү юмтай тийм гэр бүл жоохон хэцүү байдаг байхгүй юу? Тийм болохоор ер нь өмнөх намтрын жоохон цэвэрхэн байвал надад гоё санагддгий. Ер нь яг амьдрал юу ч тохиолдож чална. Гэхдээ заримдаас нэг амир готорсон үедээ би яг энэ хүнтэй амьдрах юм болов гэж би боддог байхгүй. Оо ирээдүйд бас өөр сайхан хүн байгаа ч юм уу гэх юм. Тийм зөндөө байдаг. Гэтэ тэгээд амьдрал харуулах байхаа л гэж бодчихдээ. Тий, тэгэл ерөөсөө хүүхэд гэдэг чинь хүүхэд төрнөө гэдэг чинь ямар ч хүнийг аа болгодог, ямар ч хүнийг ээж болгодог. Тий, тэгэхээр энийг айгүй сайн бас бодоод тэгээд хоёрын төрүүн нэг айгүй гоё хэлсэн шүү дээ. Одоо энэ хүүхдийг л тий сайн хүн хүний дээд болохын төлөө би тэр явж гин гэдэг чинь тэр юундээ л маш сайн хүрээрээ. Тий, тэр чинь хамгийн чухал. Бас нэг уян уучлаа. Аа тэгээд хамгийн чухал юм нь одоо Такумагийн ээж аав нь, Уянгагийн ээж аав нь хоёрт гол нь хамгийн гол нь юу захич, юу хэлж гин тэрийг бас сонсомоор байна тий. Хоёрт хамгийн чухал нь юу гэж хэлж гин тэр хоёр хүн. Тэр улсууд гэр бүлийн аав ээж нар нөө ээж тийм ээ аав гэхэд бүгд нэг юм нь яг адилхан юм ярьдаг. Тэр нь юу гэхээр бүр ингээд таньж мэдгүй орны ирсэн болохоор уянга хэцүү шүү. Тийм болохоор туслаарэ. Тэгэхгүй чи бас яваад үдсэн мэдтэй ямар хэцүү байсан чи мэдчихэж байгаа ч тийм. Тийм болохоор сайн туслаарэ. Дээрээс нь жирэмсэн байсан болохоор бүр бүр хэцүү шүү. Амархан юм гомд чиний сэтгэлээр омдё шүү гэх. Тэгээд заавал туслаарай гэрдэг байсан. Бүгд адилхан юм ярьдаг байсан. Манай ээж аав хоёр болохоор аа тэгээд юу штэ манай Монгол ээж аав нар ер нь хүний сайн хань яваар л гэж зөвлөлтэй юм шиг надад санагддаг штэ. Ер нь юу ч тохиолдчихсан эмхтэй хүн төвчих хэрэгтэй л гэж ярьдээ. Төвчээргүй одоо хэдий эмхтэй хүмүүс ч тэгдэж шүү манай Монгол хүмүүс би чадахгүй би тэгэхгүй гэсэн чигсэн цаагаар ингээ айгүй хайртай ингээл уурсан чигсэн юм ин хийж өгөөл ингээл уурсан чигсэн тэр чин тэнцэл ааштай гэхэл ингээ зааж өгдөттэй. Тийм ээ. Яг ер нь төвчтэй л байх хэрэгтэй гэж цагтаа. За тэгэхэд тоёр маань би тоёрт бүр чин сэтгэлээсээ манай гэр бүлийн зүгээс сахиж хэлий. Монгол залуучууд хоёрыг одоо тэр дундаа хоёрын насныхан аягүй их үзэж байгаа. Тэгэхээр тэр залуучуудад гоё үлгэр дуурайл болсон. Сайхан хосууд яг энэ гоё сайхан хосууд яг үргэлж хിവэрэ байгаарэ тий. А тэгээд энэ олон залуучууд хоёрыг үзэж байна. Тэгэхээр энэ залуучуудад дандаа эрэг зөв гоё юмыг мэдээллийг өөрсдийнхөө амьдралаар дамжуулж хүргэж байгаарэ тий. Тэгээд дээрэс нь юуны тулд Японд байгаа юм лээ. Японы тэр гоё соёлуудыг Монголд байхгүй байгаа тэр гоё соёлуудыг өөрсдийнхөө блогороо дамжуулж харуулаарэ бас таниулаарэ. Манай гэр бүлийн зүгээсээ дөлгөөнөгчтэй аяст баяр хүргэмээр байна. За баяр таа. Баяр сарал хөөх хөөхтэй алаарэ. Бас төрөгч айгу хэцүү дээ. Тэгвэл та төшөө хагасаа хайрлаарэ. Төшөөд одоо сайн цаг такума юу гэж хэлмээр байна. Нөгөө унтахтаа унтахтаа ингэж хөлөө төвөр байна гэдэг. Бити гэж бити хэлээрэ. За.
Ямар Энэ хөвгүүд. бас хамгийн эврэнг юу гэж юу би энийг идмээр байна гэд гинт уяга хэлэв одоо за тэрийг авчаа тэрийг аваад тэрийг одоо яах юм бэ гэдэг гинт гомдоор гинт гинт юм идмээр санаг. Харин яа гэж байгаа одоо. Би л айгүй хөөлтөг байсан байхгүй юу? Цаанаас л хөөлтөг байсан. Тэгэл заримдаа такума бүр ингээд тоодгүй. Оо энэ уйлчлээ Тэр үед нь бүр амар уур хүрдээсэн. Тэгээд ер нь яаж хийжсэн. Тэгээд тоосон л дээр шүү. Баярлалаа шүү. Ингээд төрж явахдаа ингээд угаасаа амар хэцүү муухай ааш гаргана шүү дээ, тий. Тэгээд такума тэр үед нь амар төвцсөн үү? Би болохоор ингээд зүгээрээ хараа гэж хэлдэг. Угаасаа зүгээр биш юм чинь зүгээрээ гэж хэлэв. Нилээ өөр хөрх байгаа гэж бодоод. Тэгээд инээлгээд байсан. Зүгээрээ. Ийм хөрхөн зүйл гарна шүү дээ гэхэл яа. Тэний тийм миний бацаг өвцөн юм гай. Хитэн цаг өвцөн нийтдээ. Би 12 3 цаг. 15 өвцөн. Ямар удаан тий. Нилийн өвцөн. Би тэгтээ өөрөө тэгээд тэснэ гэж өстой бодоагүй нэр эмхтэй өвнөхөр агуу юм. Хаштай ингээл яриа суугаад байвал яриа суумаар байх тий. Дарааний бүгдээр бас нэвтрүүлээ биш. Нэг сайхан тухтай сууж байгаад ярилцээ. Тэгээ битээр бас нэг тэгж байгаад энэ зам байна уу? Япон руу очих гэсэн бас бодол байгаа. Тий. Тэгэхээр тойртой хэрвээ боломж гарвал тойртой уулзснаа. Чадвал Хирошимаар дайрхна уугүй юу тий? Битээр тоо. Битээрийн төлөвлөгөө нь байна уугүй юу? Бас манай нөө Японд Токио хоёр. Токио хоёр орох юм. Аа. Тий. За. За ингээд нэвтрүүлгээ дуусгая тий. Аа. Аз жаргал сайн сайхан бүгдийг хүсье. За тэгээ бүгд амжилт хүсье. За. Японд нэг баяртай гэж хэлээч. Сайн уу. Сайн уу.